сумсан оруулаад яд юм бэ? Ёо, чигээрэ. Тотч ойцтэй. Энд яхан зөв юм. Дарын шоу. Заяа. Эхдээ л хэсэг савааж байгаа юм зүтэй. Хард юм. Сэмо. Сэнсэно. Та орсон хүргэдэх үү? Үгүй ээ, би ахыгаа үлдэж манайхаа ногийн хүлээлгчэд хааш орсон ах чинь? Ах тийш. Аа! Яа, манай ах ног хүлээлгчэд ирдгүй. Хин гэнэ? Манай аха. Аа! Илүү олон мэдлэг үзэхийг хүсвэл бидний YouTube хуудас руу ороод subscribe дараарай.